Холбооны технологи хөтөлбөр нь холбооны инженерчлэл, мэдээлэл дамжуулах технологи, дохио боловсруулалт, үүнд ярианы дохио, мультимедиа дохио, био дохио, антенн, радио долгион тархалт, мультимедиа дохио боловсруулалт, дамжуулалт, холбооны систем зэрэг салбаруудыг судалдаг дээд боловсролын хөтөлбөр юм. Энэ хөтөлбөрийн зорилго нь орчин үеийн харилцаа холбооны системийг зохион бүтээх, ашиглах, хөгжүүлэх чадвартай мэргэжилтнүүдийг бэлтгэхэд оршдог. Холбооны технологи мэргэжил нь харилцаа холбооны систем, мэдээлэл дамжуулах технологи, холбооны системийн архитектур, дохио боловсруулалт зэрэгт суурилсан инженерийн мэргэжил юм. Энэхүү мэргэжил нь орчин үеийн мэдээллийн 900-нд хамгийн эрэлттэй, хурдтай хөгжиж буй салбаруудын нэг бөгөөд ухаалаг төхөөрөмж, интернет, хиймэл дагуул, 5G, 6G зэрэг шинэ технологиудтай салшгүй холбоотой. Холбооны технологи мэргэжлээр суралцсанаар дохио дамжуулах онол, холбооны системийн бүтэц, програмчлагддаг радио холбоо, утасгүй холбоо болон кодлолын онолын гүнзгий мэдлэг, практик чадвар эзэмшинэ. Энэхүү мэргэжил нь 5G, 6G, IoT, хиймэл дагуулын холбоо, тоон болон IPTV телевиз зэрэг ирээдүйн технологийн хөгжлийн гол цөмд оролцох боломжийг олгодог. Тэл холбоо, үүнд гар утас, интернет, оптик шилэн кабель. Мэдээлэл холбооны технологи, үүнд сүлжээ, дата төв, аюулгүй байдал. Радио, телевиз, хиймэл дагуулын холбоо. Зэргийн тусгай зориултын холбоо. Тээвэр, ухаалаг хотын холбоо. Эрүүл мэндийн салбар, үүнд эмнэлгийн тоног төхөөрөмж, биомедикал дохио боловсруулалт, эрчим хүчний холбооны систем, технологи, судалгаа, хөгжүүлэлт, их сургуульд эрдэм шинжилгээний байгууллага, хувийн компани, стартап, төхөөрөмж үйлдвэрлэл, засвар үйлчилгээ. Манай холбооны технологи хөтөлбөр нь орчин үеийн холбооны системүүдийг бодитоор туршихад дараах тоног төхөөрөмжийг ашигладаг. Emono Teams 301C PC Enabled тоон болон аналог холбооны системүүдийг компьютертэй холбож практик дадлага хийх, модуляц, демодуляцийг гүнзгий судлах боломжтой сургалтын иж бүрдэл. MDO 21T2 AG осциллоскоп дохионы хэлбэлзлийг наривчлалтай хэмжиж, графикаар харуулах, дохионы хэлбэр давтамжийг шинжлэх өндөр хүчин чадалтай багаж. AFG 21T5 генератор доорх аналог болон дижитал дохиог үүсгэж туршилт тохируулах хийхэд зориулагдсан давтамжийн генератор. USRP N210, USRP B210 програмчлах радио төхөөрөмжүүд бөгөөд радио холбооны олон төрлийн протокол, дохио боловсруулалтыг судлах, хөгжүүлэх боломжийг олгодог. Холбооны технологи хөтөлбөрийн давуу тал. Дэлхийн жишгт нийцсэн хөтөлбөртэй, гадаадад эрдмийн зэрэг хамгаалсан доктор багш нар, сүүлийн үеийн сургалт тоног төхөөрөмж, хөрвөх чадвар сайтай мэргэжилтэн бэлтгэдэг. Дотоодод магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөр.